цаг одоо 8 шарга болоод арилжааны төвдөр ирээд байна. Өнөөдрийн ханшаар долларыг 1942 төгрөгөөр аваад 1945 төгрөгөөр худалдаач. Харин юаник 313 төгрөгөөр аваад 313 төгрөг 5 мөнгөөр худалдаалж байна. Энд байгаа ченжүүдээ хилж байгаагаар сар шинийн баяр төгөхөөр долларын ханш уламж хангаж 2000 гарах төлөвтэй байна. Мөн валютын ханшийн хувь өссөнтэй холбоотойгоор иргэд олоод худалдаачд валют солиулахын цөөрч үнэтэй холбоотойгоор тэдний орлого хөмөгдөж байна гэсэн юм аа. Их муу шүү дээ. Муу л шүү дээ. Ерөнхийдөө муу л байна. Ер нь хэр өсч юм? Ерөнхийдөө л өсөөд байна шүү дээ. Өсөж одоо 38 байсан. Тэгэл 1938 та байсан. Тэгэл ерөөд одоо тэгэл эргэл олоод 40-ээр аваад хэлчихсэн шүү дээ. Та 40-ээр аваад хідээр зарах уу гэсэн юм? Яг нэг төрөл зарах шин 41 42-оор зарж шүү дээ. Тэгэл эргөө хэдэн доллар солиулж юм? Ер нь дуу. Ер нь мөрөн муу байна. Муу муу. Хизэнээс ер нь ингээд модод эхэлчихв. Гэрн тэгэл ер нь тэгэл 4-чийн 7-оноос эхэлэл ер нь тэгэл өсч чадлаа унаад байна шүү. Одоо ер нь сар шинийн баяр төгсөж байгаатай холбоотойгоор ер нь долларын ханш улам л өснө гэж их хүмүүс хараад байлаа. Та ер нь юу гэж харж байна? Change үү? Магадгүй өсч магадгүй. Бараг 2000 өрөн шүү. Бараг өрж магадгүй шүү. Харин иргэдийн зүгээс валютын ханшаас үүдэлтэй энэхүү үргийн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт нь тэдний амьдралд нөлөөлж байна. Иймээс салин тэтгэврийг нэмэхгүйгээр энэ байдлыг ямар нэгэн байдлаар гарах гарц байхгүй. Тиймээс төр засгаас валютын ханшийг хазаарлах аль эсвэл салин тэтгэврийг нэмэх шаардлагатай байна гэдгийг хэлж байлаа. Мөн иргэдийн зүгээс сар шинийн бэлтгэлд зориулж дор хаяа сая төгрөг хэрэгтэй болдог. Энэ мөнгө одоогийн байдлаар байхгүй байгаа учраас бүх иргэд зээлтэй лизингтэй учраас энэ байдал анхаарч үсгийг хэлж байна. Монгол улс шүү дээ. Монгол улс импортондор түшигэлдэг орон. Манайд орж ирж энэ одоо өргөн хэрэгсэний барааны 70-80% нь бол импортоор орж ирсэн барааг бид нар хэрэглэж байгаа. 30-50% нь бол манай үндэсний үйлдвэрийн бараа байгаа. Тэгэхээр долларын ханш ингээд тэнгэрт гараад 2000 төгрөг хүрч байгаа явдал бол ард түмнийг тэр чигээрнүүд хутглаад алчглаа л гэсэн үг. Ингээд бид нар иймэрхүү үед бай амьдралтай л байна гэсэн үг. Одоо ер нь гарцыг та юу гэж харж байна? Гарц байхгүй. Тэгэл одоо бадарна. Ярд их жоохон одоо тэгээд бараа таваараа өнөөдөр бүгд нэгдсэн байна шүү дээ. Яан өссөн гэж одоо тэгээд өнөө урд зүгээр бараа цагаагүй байсан. Одоо бүр одоо хэтэрхий ер нь юм хоногоос хоногдсон бол одоо нэмэгдээд ер нь бүтэн чадал ахуд бол хүнд болоод энэ мань одоо төвтөхөрийн юм болсон. Ченжүүдийн хэлж байгаагаар сар шинийн баяр төхөөд бүрл юмны үн өснө л гээд байна. Харин тэгж яриж байна. Одоо яаны үн дахин нэмэгдэж байгаа юмны үн өснө үчирээд тийштэй. Тэр юм нэг үн чи одоо олон нэмэгдээд байна шээ. Хүнд бай. Ард хүмүүс бол үнэхээр ядуурл болсон. Баяжил бол үнэхээр энийг мэдэхгүй байгаа шээ. Туйлдаа хүрсэн хүмүүс чинь тэгэл ард хүмүүс ядуурл нэг өөртөө бүдэр болго хоолтой унтаа болохыг тэрийг мэдэхгүй шээ. Ард хүмүүс ихэд одоо яаж вэ? Бүдэр хоол иддэг юм бол хоол идэхээ болж шээ. Ойроод нэг юм нэг босон болоогүй хоол идэл ингэж л амьдарч шээ юм шээ. Ард хүмүүс амьдрал руу орно. Тэр засаг өөрөөсөө дотн орж л үзмээр байгаа юм тийм. Нэр өндөр чинь үнэлсэн байна. Амжилт үнэхээр оройтсан гэж харах хэрэгтэй байхгүй. Тэр айл гуанз өдр болгон хүн ордог гуанз. Ордог хүмүүс нь аягүй цөөрсөн байна шүү дээ. Тэгэхээр ард түмний амжилт наацсах зүгээр наацсах гэж ихэл хартал ийм байгаа. Ороод идж байгаа хоолыг хар. Юм хуушир хоёр хуушир манту буусал авч идэж шүү дээ. Тийм үү. Амжилт өдрийг тийж зоогож байна. Яаж игээд тасчээ, болчээ, хаачээ гэл тий. Тий, тэгэхээр чинь бидний амьдрал хүнд байгаа нэрэсэл хүүхдүүд чилээ гэсэн бүгд л хүнд дээ шүү дээ. Цалин ууснаа нэмэгдэхгүй бүгд лизентэй, зээлтэй, тэтгүүрийнхэн гэж одоо бүгд зээлтэй хөшшүүл чинь. Тэ зээлгүй хүн Монголд цөөхөн л байдаг байх та тийм ээ. Одоо сар шинийн баяр төгч нэр нь бэлтгэл хийгээд хэр хүндрэл байна гэж. Өө хүндрэл байлгүй яах. Одоогор бол бэлцэн байхгүй л байна. Үндэ хэлгээтэй. Хүрэлцээг болгоод бэлцэн байх нь хүүхдүүдэд хараа сууж чинь.